энэ ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийг хэрэгжүүлэхийг дэмжиж байгаа маа. За энэ хуультай холбогдуулаад ер нь энэ сонгуульд нэр дэвшигчийн үйл ажиллагааны баталгааны тухай энэ 30 дугаар зүйлээс та холбогдуулаад би ганц хоёр зүйлийг асууя гэж бодож байна. Энэ нэр дэвшигчийн баталгаа гэдэг бол тухайн нэр дэвшигч сонгуульд нэр дэвшигчийн үнэмлэхээ гаргаж авснаас хойших харилцааг зохицуулсан хамгийн чухал зүйл байх ёстой. Энэ нэр дэвшигчийн баталгаа гэдэг юм сүүлийн одоо улсын хурлын сонгуулиуд дээр ерөөсөө хэрэгжихгүй байсан. 2012 оны сонгуулийн өмнө за тэр инквайр ерөнхийлөгчийг нөөмс гээд сонгуультай холбогдуулж баривчилсан гэж ойлгож байгаа. Дараа нь өнөөдөр энэ улсын хурлд сууж байгаа нэгэн гишүүнийг Монгол Ардын намын өдөрдох зөвлөлийн хурлын шийдвэр гарангуутал баривчлаа явж исэн. Мөн 2020 оны сонгуульд нэр дэвшигчийн үнэлгээ авсан хэд хэдэн хүнийг баривчилсан. Түүний дотор Монгол улсын их хурлын гишүүний бүрэн эрх нь хэрэгжиж байсан. Улсын хурлын гишүүн Жаргал Тулгын Эрдэнэ Нот гэдэг хүнийг баривчилсан. Гэтэл тэр их хурлын тухай хуульч ба энэ ерөнхийлөгчийн тухай хуулийн дээр гимт хэрэг газар дээр үйлдэж нотлох баримттайгаар үйлцэн хүнийг л баривчлана гэсэн ийм хуулийн заалт байдаг. Гэтэл энэнийг ерөөсөө мөрдөхгүйгээр тухайн нэр дэвшигчдийг хууль хүчний байгууллагаас баривчилдаг. Энэ баривчилсан асуудлаар өнөөдөр сонгуульд дуусаад 6 сар болсон байхад хин юу ч ярихгүй байна. Юу ч ярихгүй байгаа. Энэ 62-ын бүлэгч ярихгүй байгаа. Өнөөдөр шударга ёс хууль дүрмийг ярьдаг тухайн үед хууль зүйн байнгын хорооны дарга байсан одоо хууль зүйн сайд Нэм Баатарч ярихгүй байгаа. Энэ асуудал цаашд үргэлжлэх юм уу? Энэ сонгуульд нэр дэвшсэн хүмүүс энэ ерөнхийлөгч нэр дэвшсэн хүмүүсийг хууль хүчний байгууллага баривчлуул яах. Ер нь улсын хурлд хууль тогтоогоос гадна хяналт шалгалт хийдэг. Хуулийн хэрэгжилтэнд дүгнэлт өгдөг ийм эрхийг үндсэн хуулиар олгосон баг шүү дээ. Энд одоо хариулт авмаар байна. Энэ дэр халдшгүй байдлын дэд хорооны дарга, хууль зүйн байнгын хорооны дарга хоёроос би албан ёсоор энд хариулт авъя.